Дэлхийд ганцхан Монгол бичгээ дээдлэн эрхэмлэж явъя. Нартад ганцхан уйгурчин бичгээ насан турш түгээн дэлгэрүүлье. Манай өнөөдрийн Монгол бичгийн тэл хичээл эхлээд бэлэн боллоо. Бид өнөөдрийн хичээлээр эр үсгийг үзнэ. За эр үсгээ хэдвэл бүгдээрээ самбарт бичицгээе. За үгийн эхэнд үгийн донд үгийн алдагт одоо бүгдээрээ игшгээрээ амтлуулцгаая. За багштайгаа зэрэгцээ дагаад бичээрэй. Зари үсэл Араа үгийн эхэнд энэ донд үгийн алдагт Ароо үгийн эхэнд үгийн донд үгийн алдагт үгийн эхэнд эр үсэг үгийн донд үгийн алдагт. За үгийн эхэнд раарэ үгийн донд раарэ үгийн алдагт раарэ. За раарэ мэн хоёр хэлбэртэй. Сүүл орхиж буюу цацлаа. Зари үгийн эхэнд үгийн донд үгийн алдагт. Зараар үгийн эхэнд үгийн донд үгийн алдагт. Зароор үгийн эхэнд үгийн донд үгийн алдагт. За одоо бүгдээрээ дэвтэртээ бичиж тэмдэглэж аваарай. За ихшгээр бичсэн үгээ үеэ бичсэн бол одоо хэдүүлээ үгээ уншицгаая. За үлээрээ болор маа. За юу гэсэн үг вэ? Болор маа. За дараагийнх нь бай ди ба баруу. За дараагийнх нь нор дөө нороо. За дараагийнх нь намор намор. Гэвь намар гэсэн үг байна. За үгээр дахиж давтаж уншицгаая. Болор маа бари ба баруу нор бо нороо намор намар. Дараа үгсийг зөвхөн таваарай. Үрээ бир нэр ойлрол өрөм намар мөр номер тайкер үгсийг гэртээ нүдлэн таваад ирээрэй. Бид өнөөдрийн хичээлээр эр үсэг үзлээ. Эр үсгээ гэртээ сайн нүдлэн таваарай. Өнөөдрийн тэл хичээл энэ хүрээ өндөрлөж байна. Дэлхийд ганцхан Монгол бичгээ дээдлэн эрхэмлэж явъя. Нартад ганцхан уйгурчин бичгээ насан турш түгээн дэлгэрүүлье. Эзэн богдын үеэс эврээсэн үсэнд бичиж ирсэн энэ бичиг бидний омогшол
энэ бичиг бүрэн тайлбар